Эргэн мөндөд ард иргэдээ эргэн мөндөд улсын хурлын дарга ерөнхий сайд эргэн гүшүүдээ манай орон цуугаа элчин сайдүүд дипломат төлөөлөгчийн тэргүүн нараа хатагтай ноёдоо өнөөдөр бид Монгол улсад бий болсон байнгын ажиллагаатай парламентийн 25 жилийн ойг тэмдэглэж улсын хурлын хүндэтгэлийн чуулган хийж байна. Сая улсын хурлын дарга энэ 25 жилд явж ирсэн парламентийн тухай, парламент төсний тухай, байнгын ажиллагаатай парламентуудын үйл ажиллагааны тухай ярьсан учраас үнийг давтах хэрэггүй гэж ингэж бодож байгаа. Мон улсын хурл, улсын баг хурлын дарга эрхэм гишүүн гончгдорж бас миний дараа үг хэлэх учраас баг хурлын үйл ажиллагааны тухай дэлгэрүүлэн энд ярих хэрэггүй болов гэж ингэж бодож байгаа. Бид нар 5 жилийн өмнө Монгол улсад байнгын ажиллагаатай парламент бий болсны 20 жилийн ойг тэмдэглэж бас явж ирсэн үйл ажиллагаандаа үнэлт өгнөлт өгч цаашаа юу хийх вэ гэдэг талаараа ярилцж байсныг тод санаж байна. Тэр ойн хуралдаан дээр, тэр хүндэтгэлийн хуралдаан дээр би дэлгэрэнгүй үг хэлжсэн. Тэнд хэлж ярьжсэн олон зүйлүүд өнөөдөр ч гэсэн ач холбогдлоо алдаагүй байгааг энд бас тэмдэглэн хэлэх нь зөв баха гэж ингэж бодож байна. 1990 оны 7 сарын 29-нд болсон анхны ардчилсан олон намын оролцоотой сонгуулиар бүрэлдсэн ардын хурлаас улсын баг хурлыг байгуулж улсын баг хурлын хуралдаан яг өнөөдөр энд эхэлж байсныг сайн санаж байна. Тэр үед улсын баг хурлын гишүүнээр ажиллаж байсан Маамгуу Битэрийн хувьд улсын баг хурлын гишүүдийн тангараг өргөх ямар тангарагаар одоо тангараг өргөж улсын баг хурлын ажилдаа орох вэ гэдгийг тэр тангарагын үгийг бэлдэх юм үүрэг авч ирсэн. Тэгээд олон янзаар оролцсон боловч үнэхээр эзэн Чингис хааны хэлсэн тэр алдвыг минь алжаа бас алжаа тугаа ахуй төрмөнд бүү алдар тугаа гэдэг тэр одоо агуу үгнээс өөр үг болж чадаагүй. Ийм үгээр Монгол улсад анхны байнгын ажиллагаатай парламентийн гишүүд үйл ажиллагаагаа эхэлж байсан юм аа гэдгийг энд давтан хэлъя гэж ингэж бодож байна. 1990 оны 7 сарын 29-ний сонгууль болж 7 сарын 30 болоход Монголын ард түмэн жинхэнэ ёсоор эрхээ эдлэлээ сонголтоо хийлээ гэж бид бүгд баярлж ирсэн. Тэр үед ардчилсан хүчний төлөөлөл ялагдсан. Одоогоор бол нэлээд өндөр одоо ялагдлыг хүлээсэн. Гэвч маш их баярлж ирсэн. Ерөн сонгуульд ялагдаад сонгуульд оролцсон нам, сонгуульд оролцсон тэр хүчин, тэр хүмүүс баярлж байсан. Тэгэд чин сэтгэлээсээ баярлсан түүх бол тэр 90 оны 7 сарын 30-ны өглөө байх л гэж боддог юм бэ. Үнэхээр монголчууд яллаа. Монголчууд өөрсдөө төр засга сонгон байгуулдаг боллоо гэж бид тэр үед нүдэндээ нулимстай баярлж байсан. Тэр үед дангаараа төр өрж байсан Монгол ардын хувьсгалт нам ч гэсэн цаашаа дангаараа төр өрхөхгүй бусад намуудтай төрийн эрхийг хамтарч харилцаж эрх өрх цэрэг хүчин гэдэг байдлаар барьж явах ийм байдал руу орж исэн. Тэр үед Монгол ардын хувьсгалт намын гишүүд ч гэсэн тийм байдал руу орж байгаа да них гонж гутсан зүйл байхгүй. Ер нь ингэж явах нь зүйтэй юм байна гэсэн ийм ойлголтоор хоёр талаасаа нийлж нэгдэж ингэж ажиллаж байсан юм аа. Одоо эргээд улсын баг хурлыг бодоход Монголд бий болсон, ажиллаж байсан, одоо ажиллаж байгаа байнгын ажиллагаатай парламентийн бүрэлдэхүүнүүдээс онцлог зүйл байдаг. Нэгдүгээрт тэр улсын баг хурлын бүрэлдэхүүн асар их ёс зүйтэй бүрэлдэхүүн байжээ гэж ингэж боддог. Ёс зүйтэй байсан учраас ард иргэдийнхээ хүндэтгэлийг хүлээсэн, итгэлийг хүлээсэн ийм бүрэлдэхүүн байж чадсан. Нэгэнт ард иргэдийнхээ итгэл хүндэтгэлийг хүлээж байгаа учраас асар их бүтээлч байж чадсан. Бүтэн 2 жилч ажиллаагүй шүү дээ. 1990 оны 9 сард ирж цуглаад 1992 оны 6 сард ажиллаа хүлээл гэж өгж ирсэн. 21 сард л ажилласан байдаг. Тэгээ 21 сарын хугацаанд үнэхээр
Монгол улсын монголчуудын олон зуун жилд бодож зүтгэж явсан тэр эрх зүйд тэр тэр монголчууд өөрсдийнхөө бодлогыг тодорхойлоод явах тэр боломжийн үндэс суурийг тэр бодлогын үндэс суурийг тавьж чадсанараа гайхамшигтай юм парламент байжээ гэж ингэж боддог. Анх улсын багуралд орж ирж ажиллаж байсан улсууд тэр бүр өөрийнхөө хүсэл зоригоор орж ирж ажиллаагүй. Би өөртөө улсын багуралын гишүүн болмооргүй байна. Саарл ордонд очиж суумааргүй байна. Гэж нөхдөдөө хэлж цухтаж исэн. Тэгэхэд санал хураагаад чи орж суунаа. Чи орж ажиллана багуралын гишүүн болно гэж. Тэр үед энэ ордонд орж ирж ажиллана гэдэг бол эрх юм бим байна гэж бодож цухтаж исэн. Дараа нь орж ирж ажиллаад энэ бол эрх үүрэг юм байна. Энэ бол хариуцлага юм байна шүү дээ. Энэ бол ачаа юм байна. Ардчилсан орны парламентийн гишүүн гэдэг бол тухайн улс орныхоо ард иргэдийн өмнө ачаа үүрдэг юм байна. Ёс зүйтэй байх ёстой юм байна. Хариуцлагатай байх ёстой юм байна гэдгийг би хувьдаа улмаар ухаарч байсан. Ингэж л бид ажиллаж ирсэн юм аа гэдгийг энд хэлье гэж бодож байна. Манай улсын багуурлын гишүүнээр ажиллаж байсан одоо хүмүүсийн төлөөлөл өнөөдөр энд орж ирэв. Орж ирээд ихэнх нь суусан байна. Тэгээд энэ хүмүүсийг харж байхад ер нь улсын багуурлын бүрэлдэхүүн гэдэг нэг тийм бие биендээ татагдсан тэр дурсамжаа ярьж их ойрхон байхыг боддог. Би бас энэ парламентийн бүрэлдэхүүн 4 удаа сонгогдож ирсэн. Тэгэхэд улсын багуурлын гишүүдийн энэ байдал бол арай л өөр онцлог байдаг. Ямар учраас ийм байдгийм бол гэж бодохоор үзэл санаанд тулгуурласан. Асар их үүрэг хариуцлага ухамсарласан. Тийм бүрэлдэхүүн, тийм ачаа өөрч явсан бүрэлдэхүүн насан туршдаа ийм ойрхон байдгийм байна л да. Тэр үзэл санаандаа үнэнч байдгийм байна. Улсын багхурлын гишүүнээр ажиллаж байгаа цаашаа төр нийгмийн олон салбарт очиж ажилласан хүмүүс байдаг. Ихэнх нь сайн ажилласан байдаг. Ихэнх нь өнөөдөр тэр үед тавьж исэн тэр үзэл санаандаа үнэнч улс орон ард иргэдийнхээ нийтлэг эрх ашигын төлөө зүтгэж ингэж явсан юм хүмүүс байдаг. Тэгэхээр үзэл санаа гэдэг бол агуу урт удаан амьдрах чадвартай юм байна. Хүний амьдралыгч давж нэг насны амьдралыгч давж цаашаа оршин тогтнох юм агуу зүйл юм байна гэдгийг энд бодчих. Тэгээ өнөөдөр бид нэр 25 жил байнгын ажиллагаатай парламент бий болсны 25 жилийн ойгоо тэмдэгч хүндэтгэлийн чуулган хийж байгаа. 25 жил гэдэг бол альва улс орон нэг хөгжлийн зам сонгож аваад дүгнэлт хийх юм хугацаа. Бидний өвгдөөдсч тодорхой хугацааны дараа дүгнэлт хийдэг байсан. Бидний өмнө хүч дүгнэлт хийдэг байсан. Одоо бид энэ дүгнэлтийг хийх цаг болжээ. Бид цаашаа ямар үйл ажиллагаа явуулах уу? Юун дээр алдав? Юун дээр онов? Одоо бидэн зайлшгүй хийх шаардлагатай зүйл юу байна вэ гэж ингэж бодох цаг ирж. Өнөөдрийн улсын их хурлын гишүүд бол энэ 25 жилийн буухайг авч явж байгаа хамгийн эрхэм хүндтэй хариуцлага хүлээсэн хүмүүс шүүд. Энд улсын баг хурлын үеэс парламентд сонгогдоод ажиллаж явж байгаа хүмүүс бий, төр зүтгээд явж байгаа хүмүүс байна. Дараа дараачийн их хурлуудад сонгогдож орж ирсэн хүмүүс байна. Анх удаа энэ их хурлын бүрэлдэхүүн сонгогдож орж ирж байгаа хүмүүс байна. Энэ утгаараа та бүхэн бол энэ 25 жилийн бүтээгдэхүүн. Энэ 25 жилийн парламентийн ард түмний итгэлийг хүлээж авч явж байгаа ийм хүмүүс. Маш эрхэм хүндтэй хариуцлага үүрч байгаа хүмүүс ээ. Тийм учраас бид бүхэн өнгөрсөн 25 жилд юу болов? Ер нь цаашаа бид юун дээр анхаарах шаардлагатай вэ гэдгээ өнөөдөр ярилцаж нэгэнт хэлсэн бол, нэгэнт энд ярилцсан бол, нэгэнт ийм дүгнэлтэнд хүрсэн бол энэ ажиллагаагаа, энэ үйл ажиллагаагаа үйл хэрэг болгохын төлөө тууштай цаг алдахгүй ажиллах ёстой гэж ингэж би бодож байгаа. Нэгээр хэлбэл Монгол бий болсон байнгын ажиллагаатай парламентийн 25 жилийн ойн эзэд нь бол та бүхэн шүү. Энэ шийдвэрийг гаргах хүмүүс нь та бүхэн шүү. Та бүхнийг энэ улсын багшрын гишүүд ч харж байгаа, үеийн парламентийн гишүүд ч харж байгаа, тэр бүх хүмүүсийг сонгож явуулсан сонгогчид ард иргэд итгэлийн нүдээр харж байгаа гэдгийг энд хэлхэн зөв байх гэж бодож байна. Ингээд би олон зүйл хэллгүүгээр гурван асуудалд
Ер нь Монголын төрд шийдвэрлэх шаардлагатай байгаа. Энэ их хурлын бүрэн эрхийн хугацаанд шийдвэрлэх шаардлагатай байгаа. Гурван асуудалд та бүхний анхаарлыг өнөөдөр хандуулъя гэж ингэж бодсон юм аа. Эхний асуудал нэгдэх асуудал бол бүгдээрээ хариуцлагатай ёс зүйтэй улс төртэй болъё. Дээрээ хөлөө олохгүй бол дороо хөлөө олохгүй гэж манай ард түмэн хэлдэг. Хариуцлага дээрээсээ л эхлэх ёстой. Хуулийг дарга нар өөрсдөө биелүүлж эхлэх ёстой. Хариуцлага дээрээсээ эхлэх ёстой гэдэг бол дээрээсээ эхэлж хариуцлага хүлээх ёстой. Энэ ажлыг бид эхлэхгүй бол хийхгүй бол болохгүй нэ. Хариуцлагатай албан тушаалын ёс зүйтэй ийм байх явдал бол чухал байна. Би хувьдаа хариуцлага бол ялангуяа улс төрийн өндөр албан тушаал ашиж байгаа хүмүүсийн хувьд таван шатлалтай байдаг гэж боддог. Хамгийн эхний хариуцлага бол ёс зүйн хариуцлага. Ёс зүйн хариуцлага. Энэ бол хүн болж төрсний чинь ийм өндөр албан тушаал ашиж байгаа чинь заавал дагаж явах ёстой хариуцлага. Өнөөдөр энэ ёс зүйн хариуцлагыг харуулж байгаа ийм төрлийн өндөр албан тушаалтан, сонгогдсон томилогдсон албан тушаалтан харагдахгүй байна харамсалтай. Улсын баг хурлын үед харагддаг байсан шүү. Өөрийнхөө цалин 20 дугаар тогтоолоор 2 дахин одоо нэмэгдүүлэх энэ боломжийг ашигласан байна чи. Тэр мөнгнөөсөө 2 чихвчний магнитофон худалдаж авсан байна гэд тэр үед улсын баг хурлын гишүүнийг бид нар улсын баг хурлаас чөлөөлж ирсэн. 160 төгрөгийн жижигхэн сонсдог магнитофон шүүд. 2-ыг худалдаж авсан байна гэд. Түүнийг нь эдмэрийн баримтаар тогтоосон гэд тэр хүн би худалдаж авсан үнэн гэж хэлээд улсын баг хурлын гишүүнээс чөлөөлөгдөж ирсэн. Ийм хариуцлагатай, ийм ёс зүйтэй төртөө байсан юм шүү бид нар. Тийм парламенттай байсан. 160 төгрөг. Чимэд угааныг хэлдэг байсан, дээр үед 8 төгрөг зам явахаасаа, хөдөө явах ажлаасаа илүү зарцсан болов цалингаасаа бид төлдөг байсан гэж. Өнөөдөр тэгж байгаа төрийн албан хаагч байна уу? Өнөөдөр төрийн мөнгнөөс 8 төгрөг илүү зарцсан, зүү усаар зарцсан төрийн албан хаагч эргүүлж төлж байгаа юм хүн байна уу? Тийм албан тушаалын, тийм авилгалын асуудалд орсон тийм хүн байна уу? Төлөөд явж байгаа. Тэгээд хариуцлага хүлээгээд явж байгаа. Үүнийг бид бодох ёстой. Нэгдүгээр нь ёс зүйн хариуцлага байгаа. Хоёрдугаар нь улс төрийн хариуцлага. Улс төрийн хариуцлага гэдэг бол тухайн албан тушаалда би тэнцэхгүй байна. Би болохгүй юм байна. Түүнээсээ чөлөөлөгдөхийг хэлж байгаа. Тэрнээсээ явахыг хэлж байгаа. Гуравт нь Монгол улсын иргэн болсон хүний хувьд иргэний хариуцлага байна. Би ийм зүйлийн төлөө зүтгэх ёстой. Би ийм нийтлэг эрх ашигын төлөө явах ёстой. Тэгээд дараа нь захиргааны хариуцлага, тэгээд эрүүгийн хариуцлага шүү дээ. Өнөөдөр явж явж нэг эрүүгийн хариуцлагад хариуцлагын тухай яригдах ийм төвшөндөл заримдаа очиад алга болж шүү дээ. Энэ хариуцлагын тогтолцоо ерөөсөө алга байна. Хариуцлагын тогтолцоо байхгүй бол ардчлалын тухай ярих хэрэггүй. Хариуцлага байхгүй бол ардчлсан нийгмийн тухай ярих хэрэггүй. Дарга нар нь хариуцлага хүлээдэггүй байх юм бол ардчлсан нийгмийн тухай ярих хэрэггүй л гэж ингэж бодчих. Би хариуцлагын тухай ярихтаа хүний тухай ярьдаг. Би Монгол улсын тухай л ярьж байгаа. Би улсаа бодож хэлж байгаа маа энэ хариуцлагыг. Бүгдээрээ улсаа бодъё л доо. Өөр өөрийнхөө амьдралаар, өөр өөрийнхөө сонголтоор хүмүүс ажиллаж амьдраад явах боломжтой шүү дээ нийгэмд. Заавал энэ улс төрд орж ирж хариуцлага хүлээхгүй байгаа бүдүүлэг зан авираарэ, байж байгаа хэлбрээрээ энэ Монгол улсыг хохироогоод байж болохгүй шүү дээ. Одоо ийм зүйлтэй бид нар хариуцлага тооцдог болох ёстой. Одоо ийм хууль тогтоомжоо бид нар гаргах хэрэгтэй байгаа маа. Та бүхэн ч мэдэрч байгаа да улсын хурлын гишүүн бүхэнтэй одоо та бүхэнтэй би ингээд уулзаад ингээд ярилцахад ард түмний итгэл хөрж байна. Тэр халуун итгэл алга болж байна шүү гэхэд бүгд зөвшөөрдөг шүү дээ. Энэ хүмүүсийн чинь сэтгэл дотор бүр мөс хөрж байна шүү. Тэр халуун итгэл байхгүй бүр мөс хөрж. Энэ юуг сануулж байна гэвэл энэ хариуцлагын тогтолцоог л авчирээ. Энэ парламентод энэ төрд авчир гэдгийг л биднээс шахаж байгаа.
Ирэх сонгуульд таах нь юу ч гэж амлаж болно, юу ч гэж ярьж болно. Энэ хариуцлагын тогтолцоог л бий болгоогүй бол энэ бүхэн худлаа байх болно. Үүнийг 25 жил хангалттай харлаа. Юу ч гэж амлаад ардын бар хүлээж авахгүй болсон доо. Үүнийг одоо нэг ойлгох хэрэгтэй. Үүнийг тэр нам эвслийн урал, тэр янз бүрийн газар ярилцах хэрэгтэй шүү дээ. Тэр байнгын хороо, тэр намын бүлгүүд дээр ярилцах хэрэгтэй. Би сонгогдсон болон томилогдсон албан тушаалтнуудтай хариуцлага тооцох тухай гэж маш тодорхой нэр томьёотой хууль санаачилж улсын их хурлд өргөн барьсан. Олон сар болж байна. Хэлцэхгүй байна. Би үнэхээр шаардж байна. Энэ удаагийн энэ намар эхлэх, одоо энэ 10 сард эхлэх улсын их хурлын чуулганаар эхний хэлцэх асуудлууд энийг оруулж өгөөч. Та бүхний ард Монгол үлднэ. Та бүхний ард Монголын төр үлдэх ёстой. Аливаа ажил хийж байгаа, аливаа өндөр албан тушаал ашиж байгаа, үүрэг хүлээж байгаа хүн бол миний ард юу үлдэх вэ гэдгээ боддог байх ёстой шүү дээ. Энэ хариуцлагын тогтолцоог бий болгож өг. Тэр хуулинд би хариуцлагын тогтолцоог өнөөгийн төвшөнд оруулж өгөхийг л эрмэлдсэн. Энэ хуулийг хэлэлцүүлж өгөө. Өнөөдөр Монгол улсын бодлого тогтворгүй байна, улс төрийн тогтворгүй байна. Та бүхэн ч бүх хурал зөвлөгөөндөр очиж ярьдаг. Одоо энэ тогтворгүй байна гэдэг үгийг хурал зөвлөгөөний үг биш болгох хэрэгтэй шүү дээ. Үүнийг бид нар үйл ажиллагаагаараа засахлаа шүү дээ. Одоо хичнээн олон удаа тэнд тогтворгүй байгаа тухай ярих юм бэ. Тэгэхээр яагаад тогтворгүй байдал бий болоод байна вэ гэсэн чинь ерөөсөө хариуцлагагүй байдал чинь тогтворгүй байдлыг бий болгоод юм шүү дээ. Хариуцлага хүлээдэггүй. Алдаатай шийдвэр гаргасан бол тэр шийдвэрийн хадлаа хариуцлага хүлээдэггүй. Түүнийгээ засдаггүй. Тэрэнд нь хүмүүсийн итгэл унж байгааг тогтворгүй байна гэж хэлж байгаа. Тэгэхээр хариуцлагатай байдал өөрөө тогтвортой байдлыг бий болгодог. Өөрөө тууштай байдлыг бий болгодог. Өөрөө итгэлтэй байдлыг бий болгодог. Ийм учраас Монголын улс төрд энэ хариуцлагыг бид нар авчрах цаг болсон. Энэ чиглэлд энэ улсын их хурлын бүрэлдэхүүн тодорхой ажил хийсэн. Үүнийг бас хэлэх хэрэгтэй. Захиргааны хууль гэж ерөөсөө манай төрийн захиргаа гэдэг байгууллага чи өөрөө бий даасан хуульгүй явж ирсэн шүү дээ. Захиргааны шүүх гэж бий болгоо захиргааны хуулийг баталж өгөөгүй байсан. Замын цагдаа нь үеж идэг дөрмийг баталж өгөөгүй явсан. Одоо дөрмийг баталж өгсөн. Одоо энэ хуулийг захиргааны бүх шатанд хатуу хэрэгжүүлэхэд ёстой. Энэ хуулийн хэрэгжилтийг асуух ёстой. Дээрээс нийтийн сонсголын тухай хууль. Зөвхөн хариуцлагыг улсын их хурлд ярьдгийн бишээ, аймгийн хурл дээр ярьж явах ёстой, сумын хурл дээр ярьж явах ёстой, ард иргэд олон нийт шаардаж байх ёстой. Энэ эндрийн, энэ боломжийн эрх зүйг нь энэ улсын их хурлын бүрэлдэхүүн хангаж өгсөн юм шүү. Одоо үүнийг ажилуулах цаг болсон. Үүнийг манай иргэд сонгогчид шаардах цаг болсон. Одоо энэ намраас эхлээд сум бүхэнд манай иргэд сонгогчид шаардах боломжтой. Хариуцлагагүй сумын дарга байгаа бол, хариуцлагагүй албан тушаалтан танай аймагт байгаа бол тэр сонсголын хуулийн дагуу авч хэрэлцээ. Тэнд бүр томилгооны сонсгол, төсвийн сонсгол, мөнгөний сонсгол, тэр байгаль орчинтой холбоотой сонсгол, хариуцлагын сонсгол бүгд байгаа. Одоо энэ хуулиа бүгдээрээ амжилуулъя, хэрэгжүүлье. Гуравт бас баталсан хууль бол шилэн дансны хууль энэ чиглэлд. Эхлээд шилэн данс гээд бүгд олон нийтээр маш их анхаардаг байсан. Одоо нэг жоохон хайж эхэлж байна. Энийг болох хэрэгтэй. Би шилэн дансны хуулийг оруулж байхдаа хэлж ирсэн. Монголд байгаа мөнгө зарцуулж байгаа тэр албан тушаалтан бүхэн, тийм байгууллага бүхэн, төсвийн мөнгө ашиглаж байгаа байгууллага бүхэн, өглөө бүхэн шилэн дансны хууль байгаа шүү гэж бодож сэрдэг байх ёстой. Тэгээд тодорхой хэд хэдэн сайд хэрэгжүүлэхгүй байгаа бол хэд хэдэн их хурлын гишүүн, хэд хэдэн аймгийн засаг дарга нар тэр өндөр албан тушаалтнууд шилэн дансны хуулийг хэрэгжүүлэхгүй байгаагаас хариуцлага хүлээгээсэ. Ингэх юм бол Монгол хариуцлагын зам руу орлоо гэж бид бодох болно гэж хэлж ирсэн. Би энэнийг дахин шаардаж байна. Олон нийт хяналтаа тавих хэрэгтэй. Аудитын байгууллага, бусад үүрэгтэй байгууллагууд байгаа. Эндээ анхаарах ёстой гэж бодож байна. Дээрээс нь өргөн барьхад бэлтгэгдсэн байгаа хоёр хууль байгаа. Нэг нь өргөн барьцсан төрийн албаны тухай хууль. Төрийн албаны тухай бид нар маш их ярьсан. Би энэ дээр илүү олон зүйл ярьмааргүй байна. Төрийн алба шиг төрийн албатай болох цаг өнөөдөр Монголд ирсэн. Энэ 25 жилийн дараа бид нар энэнийг ярих хэрэгтэй. Хариуцлагатай, ёс зүйтэй, өөрийн гэсэн хэн хэмжээтэй, шалгууртай ийм төрийн албатай болох ёстой.
Бүгдэл бид нар ярьдаг. Энэ нам ялла, тэр нам ялла. Эннийг халлаа, тэрнийг халлаа. Төрийн албыг бүжгэнүүллээ. Одоо төрийн албыг байх ёстой байранд бид нар оруулж ажилуулах хэрэгтэй. Төрийн алба гэдэг эргээд төрийн алба ямар ажиллаж байгаас болоод эргээд улс орны тусгаар тогтнол, улс орны аюулгүй байдал хүртэл үүнтэй холбоотой байдаг шүү дээ. Энэ нь эргээд хууль тогтоомжийн хэрэгжилттэй холбоотой байдаг. Тийм учраас энэ төрийн албыг дураараа самардаг байдал цэг тавья. Энд сууж байгаа парламентийн хоёр одоо голлох намын дарга нар суугаад, бусад улсууд нь суугаад бид нар бүрэн хэмжээний танилцуулгыг хийсэн. Өргөн барьцсан байгаа. Одоо энэ хуулийг баталнаа. Одоо энэ хуулийг батлаад эрх сонгуулиас өмнө хэрэгжүүлж эхэлнэ. Одоо ингэж төрийн албаар бүжгнүүлж болохгүй. Одоо та нар бүжгнүүлж гээд дараа нь бидний хэлж, бидний хэсэг бүжгнүүлж аваад энэ хуулийг чинь батлая гэж хэлж болохгүй. Ийм байдлаар хандаж болохгүй. Ийм нэг тийм юм сонссон сонсоогүй юм шиг юм дүлээ дүмб суугаад байж болохгүй. Одоо бид нар энэ байгаа байдлаа ярьж шийдвэрээ гаргах цаг болсон. Улс төрийн намын тухай хууль, мөн энэ намын байгууллагууд, энд байгаа улс төрчид олон талаас нь оролцож олон жил ярьлаа да. Тэгээд энэ хуулийг бүр болохгүй болохоор ерөнхийлөгч авч боловсруулъя. Нэгдхий энэ сануудыг авъя. Ерөнхийд нь нэгдхээ сануудаа аваад олон нийт танилцуулаад явчих. Зарим нь зохион байгуулалтаар тэр хуулийг унахын тулд, тэр хуулийн төслийг унахын тулд өөр хууль санаачлан энд хилцүүлэг өрнүүлнэ гэж зохион байгуулалтаа түүнийг зогсоохын төлөө явж байгаа. Бид харж байгаа, олон нийт харж байгаа. Энэ хуулийг өргөн барьна, энэ чуулганаар батлаараа гэдгийг энд хэлье гэж бодож байна. Ер нь улс төрийн нам бол судалгааны байгууллага байх ёстой. Шилдэг тэр шийдлүүдийг, шилдэг тэр үзэл санаануудыг цуглуулж идэг. Ялагдсан нөхдүүд нь суугаад энэ улс орныг бид нар ямар учраас буруу авчив, ямар учраас бид ялагдав гэдэгтээ дүгнэлт хийгээд цаашаа яаж авч явах вэ гэдэг тэр үзэл санаа мөрийн хөтөлбөрөөр бэлдэж идэг. Тэр түүнийг хэрэгжүүлэх багийг бий болгож идэг. Тэр үзэл санаа тэр мөрийн хөтөлбөрийн ард иргэддээ ойлгуулж идэг. Эрхээ хэрэгжүүлж байгаа нөхдүүд нь тэр одоо хийсэн судалсан тэр зүйлээ улс их орныхоо тусын тулд хэрэгжүүлээд явж идэг. Дээрээс нь энэ улс төрийн нам гэдэг чинь тийм одоо албан тушаал дуртай хүмүүсийн цуглуулга биш. Энэ бол зүгээр л манлайлагчдын Монголын шин өнгө төрх болсон Монголын үнэхээр Монголыг авч явах тэр шигшээ баг л энд бүрлдэж байгаа шүү дээ. Өнөөдөр улс төрийн намын тойроо шигшээ баг бүрлдэж байна уу? Ямар баг бүрлдэж байна? Өөрсдөө нэг дүгнэлт хийх хэрэгтэй. Энд хөтлөж чадах ийм хариуцлагатай чадвартай улс төрийн намын системийг Монголд бий болгох хэрэгтэй. Улс төрийн нам гэж ялангуяа эрх барьж байгаа, эрх барихт оролцож байгаа бол хариуцлага хүлээдэггүй бүр ийм хариуцлагаас гадна нэг ийм объект бий болчиход байгаа шүү дээ. Байгууллага бий болчиход байгаа. Бид нар бүх байгууллагаас хариуцлага шаарддаг мөртлөө улс төрийн намаас хариуцлага шаардж чадахгүй л. Тийм малгаан дор орсон этгээдүүд өнөөдөр хариуцлагаас зугтах гэж гүйдэг болсон. Монгол улсыг хариуцлагагүй болгож байгаа энэ ардчлалын, энэ ард түмний сонголтыг утга учиргүй болгож байгаа этгээдүүд энд ирж цугладаг болсон шүү. Энэ байдалд бүгдээрээ нэг цэг тавья. Ингэж цаашаага хөгжлийнхаа байдлыг тогтооё. Энэ шин шалгуурыг бий болгоё. Хэрвээ нам хариуцлагатай болохгүй бол төр хариуцлагатай болохгүй байна. Энэ хуулиудыг одоо бид нар их олон зүйл яриад урт үг хэлээд ингээд байх хэрэггүй. Хэлсэн, ойлголцсон, одоо үнийгээ бид нар хийх л хэрэгтэй. Улс төрчдийн ялангуяа төрийн өндөр албан тушаал ашиж байгаа хүмүүсийн ажил бол гаргаж байгаа шийдвэрээр нь л батлагддаг. Түүнээс биш телевизээр яаж юу гэж ярьж байгаа. Ямар мэдэгдэл хийж байгаагаар одоо батлагддгүй маа, биелдгүй маа гэдгийг энд хэлье гэж ингэж бодчихно. Тэгээд энэ ёс зүй гэдэг бол улс орныг урагшин төлөхтэй, хариуцлага гэдэг бол тогтвортой байдлыг бий болгодог. Дэг журам гэдэг бол эргүүлж ингэж юмыг нэгтгэдэг. Бид нар үүнхээр нэгдэж ажиллах хэрэгтэй. Нэгдэж ажиллахдаа энэ эв нэгдэл нь шудраг ёсон дээр суурилсан, шудраг тогтолцоонд суурилсан ийм л эв нэгдэл байх ёстой. Энийний төлөө л бүгдээрээ явъя гэж ингэж батж байгаа. Хоёрт нь миний хэлэх гэсэн юм бол гүйцэтгэх засаглалыг, засаглалын бүтээлч тогтвортой байдлыг хангая. Үнэхээр ингэхгүйгээр болохгүй байна. Одоо бүх намуудаас гарч байгаа судалгаа байна. Манай одоо дотоод хийгдэж байгаа судалгаа байна. Олон улсын байгууллагын судалгаа байна. Монголд байгаа хамгийн үр ашиг муутай ажиллаж байгаа үр ашигын талаас нь авч үзэхэд гүйцэтгэх засаглал байна. Гүйцэтгэх засаглал үр ашигтай ажиллах тийм эрх зүйн орчин
тийм тогтолцоо Монгол улсад бүрлдээгүй байна гэдэг ийм дүгнэлтийг маш олон газар хийж байна. Бүгдээрээ бид нар ч хийж байна. Энийг бид нар бүр өнөөдөр амьдралаараа мэдрээд ингэж гарч байгаа. Ийм учраас үнэхээр энэ гүйцэтгэх засаглалыг бүтээлч болгоё. Нэгэнт бүтээлч болгох энэ үйл ажиллагааг бид нар тавиад явж байгаа бол үйл ажиллагаагаараа тодорхой шийдвэрээр харуулъя. Өнөөдөр засгийн газрыг яаж байгуулж байгааг мэдж байгаа шүү дээ. Та бүхэн зарим нь бүр ичээд сууж байгаа. Одоо намайг ингэж хэлэх гэхэд баг тэр нэр хэлвэл яанда энэнийг ярьчих үү дээ гэж зарим нь дотроо ичж байгаа. Энэ засгийн газар л өөр өөрийнхөө хүнийг одоо оруулж л өөр өөрийнхөө төлөөллийг оруулж тэднэр дамжуулж өөрсдийнхөө бизнес өөрсдийнхөө ашиг сонирхлыг л хангах гэсэн юм хэсэг бүлгэл болцсон байгаа шүү дээ. Худлаа юм ерөөсөй байхгүй. Энний ард сууж яадаг. Ард нь тэр нөгөө зис хошуугаа хатгацсан. Тэгээд араас нь сороод сууж яадаг ийм л улсуудын төлөөлөл болж орж байгаа шүү дээ. Зарим этгээдүүд. Гэхдээ энэнийг ард түмэн хараад байна. Нэг удаа хийгдэж байгаа бол нэг удаа болж байгаа юм засах байлгүй дээ гэж боддог. Хоёр удаа хийгдэж байгаа бол хоёр удаа гэж хардаг. Гурван удаа биш боллоо. Дөрвөн удаа, таван удаа энэ олон удаа давтагдлаа. Одоо болио. Одоо арай хитрлээ. Ингэж засгийн газраа байгуулдаг. Нэг тийм өвстэй хашаанд нэг тийм өөрийн хурганудаа хөөж оруулаад тэгээд таргалахаар нь ядалж иддэг малчит шиг иймэрхүү хуваа бодсон хүн шиг байж болохгүй. Одоо энэ дээр зогсъё. Одоо энэс цааш яаж явах юм бэ? Нэгэнт ийм улсуудаас бүрдсэн засгийн газар яаж бүтээлч байх юм? Тэ араасаа ийм татуурахтаа хаалцны шүлж шиг ийм татуурахтаа ийм улсуудаас бүрдсэн засгийн газар яаж энэ улс орны энэ ард түмний өмнө тулгамж байгаа хүндрэлтэй асуудлыг зөргөттэй бүтээлчээр шийдэд явж чадах юм бэ? Надад өгдөг татвар хаана байна? Одоо албан тушаалтнууд бүр тодорхой албан тушаалтнуудаас мөнгө нэхдэг болж байгаа гэж. Чи тэдэн саяыг аваад, эдэн саяыг аваад, тэр тендер, тэр уралдаан, тэр мөнгө хаана байна гэж ярьдаг. Одоо энд байгаа сайдуд би ардаа ийм одоо амлага өгчөөд сайд болсон. Би ерөөсө амлалт өгөлгүйгээр арай цөөхөн амлалт өгч сайд боллоо шүү гэж хоорондоо ярьдаг болсон шүү дээ. Гэхдээ одоо ийм утгагүй байдалд Монголын төрийг оруулж болохгүй шүү дээ. Энэ ч уламжлалттай төр шүү, түүхтэй төр шүү, одоо болио. Элбэг дурж ярьж гээ нэнд, ерөнхийлөгч ярьж гээ. Яриад өнгөрөх байлгүй дээ гэж битгий бодоорой. Энийн ард нэхэл хатуутаа ард түмэн байгаа шүү. Нэхэл хатуутаа олон түмэн байгаа шүү. Би энэ олон түмнийг, энэ олон хүмүүсийн санал бодлыг төлөөлж хэлж байгаа. Монгол улсын засгийн газрын гишүүн гэдэг бол өндөр нэр хүндтэй, хариуцлагатай, төрийн өндөр албан тушаал гэж байгаа шүү дээ. Тэр өндөр нэр хүндтэй, хариуцлагатай төрийн өндөр албан тушаалын өмнө тэр ёс зүйтэй албан тушаалын өмнө өөрийгөө тавиад хардаг. Тэр өөрсдийнхөө хүнийг төлөхж байгаа тэр фракц гэж нэрлэгддэг. Тэр хувийн үзэл бодолдоо баригдсан тэр хүмүүс өөрсдийгөө нэг тавиад хардаг. Ийм байдлаар ийм ширнгийн он хуулиар ажиллаж болохгүй шүү дээ. Манай хүн орохгүй л танаа хүнийг оруулахгүй. Юу гэсэн үг вэ? Би ороогүй бол миний одоо хувийн сонирхол явахгүй бол чинийх явахгүй. Одоо энэний төлөөл байлдаж шүү дээ. Энэний төлөө та бүхэн хэвэл мэдээллийг ашиглаж гэн. Энэний төлөө энэ ард түмний тарих толгойг самууруулж гэн. Энэний төлөө хүмүүсийг бүр одоо ядаргаанд оруулж шүү дээ. Энэний төлөө хүмүүс өвнөөс болж улс төрөөс залхаж гэн. Бид ийм гашуун түүхийн дундуур яваад ирсэн юм шүү. Бид хүний эрхшээлд байхдаа ийм түүхийн дундуур явж ирсэн. Одоо өөрийн эрхээр байхдаа ийм байдалд ормооргүй байна. Ингэж бид нар энэ шин сонголтыг Монголын ард түмэн хийсэн шүү. Бидний эх өвгдөөд тэр Чингис хаан Тэмүүжин анх гарч ирж байхад үнэхээр ингээд хэдэн ханилэг болоод хоорондоо байлдаад байх юм бол энэ Монгол үндэстэн гэдэг чинь алга болох нэ гэдгийг л тэр хүн ойлгосон шүү дээ. Яг өнөөдөр энэ ханилгуудын байлдаа энэ олон улсын хэллэгээр бол энэ ширнгийн ойн хууль өнөөдөр Монголын парламентд үлчилж байгаа. Гэхдээ тэгээ ширнгийн ойн хуультай парламентаас энэ олон улсын төлөөлөл энэ ард түмэн ер нь юу хүлээж суух юм бэ? Ширнгийн ой гэдэг бол тэнд байгаа ширнг ширнгийн мохорт байгаа ахлагч нарынхаа тогтоосон дэг журмаар тэдний хүсэл зоригоор явдаг хүмүүсийг л хэлдэг шүү дээ. Тийм хуулиар ажилладаг газрыг хэлж байгаа. Ард ардаа байгаа нам дотроо хэдэн бүлэглэл фракц болоод хуваагдсан. Хүн бүхэн мэднэ.
Энэ Монголын ажлыг ямар улсууд зогсоож байна? Яаж зогсоож байна? Ямар аргаар, ямар дэвийн аргаар зогсоож байна? Гэхдээ энэ нэг дэвийн, энэ нэг адын аргаас салья, энэ нэг ёрын, энэ нэг муухай юмнаас болиё л доо. Энд 25 жилийн өмнө Монголын төр бүрлдэж байхад ямар ариун ёс зүйтэй бүрлдэж ирснийг би түрүү хэллээ шүү дээ. Ямар хариуцлагатай бүрлдэж ирснийг. Энэ хүүрэг хариуцлага гэдэг чинь ямар хүнд юм бэ гэж хүлээж авч ирснийг би түрүү хэллээ шүү дээ. Ингээд бидний хүний муухай чанарыг болохгүй байгааг яриад байвал яриад ах бах. Тийм учраас байгаа тогтолцоонд өөрчлөлт оруулъя гэж. Тийм учраас түрүүчийн миний хэлдэг тэр хариуцлагын тухай хуулиуд тэр асуудлуудаа шийдэе. Засгийн газрыг бид нар бүтээлч хариуцлагатай ингэж ажлын төлөө явдаг ёс зүйтэй болгохын тулд бид үнэхээр хоёр шийдвэр гаргахаас өөр аргалга. Нэгдүгээрт нь ерөнхий сайд өөрийн одоо засгийн газрын танхимдээ ажиллах гишүүдээ тэр сайдуудыг өөрөө томилдог болох хэрэгтэй. Энэ парламентийг энэ томилгооноос салгах хэрэгтэй. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Энийг одоо ард түмэн хэлэхгүй байгаа шүү дээ. Бүр парламентийн засгалтаа манай орон шиг ингээд сайдуудыг нэг нэгээр нь фракц фракцаараа нам намаараа хувааж аваад томилоод сууж яадаг ийм парламент дэлхий дээр хэд байна? Байхгүй байх гэж дүгнэлт гарч байгаа. Ганц хоёр гэж дүгнэлт гарч байгаа. 10 хүрхгүй байх гэж дүгнэлт гарч байгаа. Тэд нар энээсээ салахыг бодож байгаа. Тэд нар шал өөр улс төрийн тогтолцоо, шал өөр Монголтой харьцуулшгүй тогтолцоо. Бид чинь асар өвөрмөц байршилтай, асар өвөрмөц сонголт хийсэн. Тэр нь энэ зэг ийм орон шүү дээ. Тийм учраас бид өөрийн гэсэн ийм зөв бүтцтэй байх ёстой. Ийм учраас ерөнхий сайд засгийн газрын ерөнхий сайдаа томиллоо их хурлын тэр парламентын шийдлээ тэр хүн гараад бүрэн бий даасан байдлаар тэр засгийн газрын гишүүнээр хэнийг авах, хэнийг томлохоо өөрөө шийдэх ёстой. Тэхийн болбол тухайн салбарт юм хийж чадах, тухайн салбарт үнэхээр чадвартай гэж үзэх тухайн бодлогыг авч явуулж чадах хүмүүсээ томилч чадна. Заавал тухайн намын гишүүнч байхад үгүй шүү дээ. Энэ эрхийг өгөөгүй байна. Ийм учраас л нөгөө ар араас нь ийм татлагтай төлөхөөстэй тэр хүн татвар төлөх ёстой. Нэг юмны шагнал болж орж байгаа хүмүүс ч улс орны төлөө ажиллахгүй шүү дээ. Ийм учраас энэ улс орн засаглал энэ юм чинь болохоон байлаа гэж хүмүүс хэлээд байгаа. Тэгээд дээрэс нь тэр сайд хизээ чөлөөлөх үү, хизээ огцруулах үү гэдгээ ерөнхий сайд өөрөө шууд мэддэг байх шүү дээ. Тэр хүн өөрөө мэдрэх ёстой. Тэр хариуцлагыг ерөнхий сайдаас тухайн парламент нэгтгэх байх ёстой. Бид нар нэг юм ойлголчих. Энэ ардчил гэвэл ийм байдгийн байна. Парламент гэвэл ийм байдгийн байна. Оо их хурлын гишүүд нь сайдаа томилдгийн байна. Энэ буруу. Энэ явж ирсэн, энэ ойлголт ойлгуулсан, энэ бол 25 жил явж ирсэн, энэ буруу байна. Ингэж явдггүй юм байна дэлхийн нийтэд. Ингэж явж болохгүй юм байна Монголд ч гэсэн. Энэ асуудлыг бид нар шийдэх хэрэгтэй. Энэ парламент шийдэх хэрэгтэй. Хоёр дахь ерөнхий сайд төх ёстой гүйцэтгэх засгийг бид нар бүтээлч хариуцлагатай тэнцвэртэй болгохын тулд хоёр дахь эрх болвол ерөнхий сайд улсын их хурлын ээлж тус чуулганыг зарладаг эрхийг ерөнхий сайд төх хэрэгтэй. Ингэж нэг альбан тушаалын хойноос хөөцөлдөд уг нь бодлого яриад хууль гаргаад сууж явах ёстой улсуучууд. Тэгээд тэр альбан тушаалаар дамжуулж амьдралын үүдэн татдаг. Тэрхгээ сууж байгаа тийм бодол өвөрлөө сууж байгаа та нар үнэхээр санаа зовох хэрэгтэй. Зарим мэдхгүй байх гэж бодож байгаа бох, мэдж байгаа. Энэ чинь энэ дэлхий дээр энэ орчлон дээр бүртгэгдэж байгаа шүү. Та нар бодсон л бол тийм хөдөлгөө, тийм хор найруулсан л бол үлдэж яадаг. Тэр чинь үр хойчд хоошоогоо Монголын ард түмэнд гай болно шүү дээ. Нүгэл болно. Тийм учраас энэ нүглийг одоо зогсоох хэрэгтэй. Төр гэдэг бол хэцүү асуудлыг шийддэг, хэцүү юмыг үүрч явдаг, буян хийж явдаг, нүглийг арилгахын төлөө нүгэлтэй тэмцэж явдаг байгууллага шүү. Түүнээс ч мөнгөний хойноос суудлын төлөө өвхөлдөн хаталтан ингэж гүйлдэж яадаг. Ичих нүрээ алдаж байгаа шүү дээ. Их хурд сууж байгаа өмнө нь их зарчмын юм ярддаг байсан гишүүн засгийн газрын гишүүний нэр тийм суудлын өмнөр сонсоод бүх зарчмаа хайж байгаа шүү дээ. Ямар адгийн юм бэ? Тэнд нэг хэдэн сар, нэг хоёр жил ажиллахын тулд ингэж зарчмаасаа, ингэж үнэт зүйлээсээ ухарна, урууна гэдэг чинь муухай шүү дээ. Би энэ баг хурлын тухай, ягаад хүмүүс баг хурлын тухай сайн ярдгийг?
Тэр үжил санаа байсан байхгүй юу? Тэр зарчимтай үнэнч явсан улсууд байхгүй юу? Тэр зарчимтай үнэнч тэр 21 сар ажилласан хүмүүс байхгүй юу? Тэгэхээр тэр баг хурлд байсан сайн зүйлээс нь бид нэр суралцаж энэ төрд байгаа сайн юм авч явах хэрэгтэй. Тэгэхээр энэ дүгнэж хэлэхэд тэр танхимынхаа гишүүнийг авах чөлөөлөх асуудлаа Монголын ерөнхийлөгч шийддэг байх хэрэгтэй бий даач. Тэгээд дээрэс нь улсын их хурлын ээлжит бус чуул ээлжит бус сонгуулийг зарлах эрхийг ерөнхий сайд өгөх хэрэгтэй. Ингээд үзье. Их олон юм бужигнуулахаа болий. Энэ дээр нэгдэлт. Тэгээд дээрэс нь дээр үндсэн хуулийн 40-р зүйлийн 2-р заалтыг зүгээр би та бүхэнд уншиж өгөх гэсэн. Засгийн газрын бүрэн эрх улсын хурлаас ерөнхий сайдыг томилсноор эхэлж шинэ ерөнхий сайдыг томилсноор дуусгар болно гэж байна. Энэ хоёр дахь заалтанд 17 үг байгаа. Ерөнхий сайдыг томилсноор гэдэг үг хоёр удаа давтагдаж орсон байгаа юм да. Тэр үед бид нар ярьж байсан үндсэн хуулийн үг өссөг бүхэн цэг таслал бүхэн учир утгатай ийм учраас маш их бодож оруулна гэх тэр үеийн хамгийн гайхамшигтай эрдэмтэд бичгийн их хүмүүс энэ дээр сууж энэ үндсэн хуулийн энэ редакцийг хийсэн юм шүү. Тэгэхдээ би санаандгүйгээр шинэ ерөнхий сайдыг томилсноор гэдгийг энэ 17 үгэн дотор 2 удаа оруулаагүй гэж бодчих. Бид нар нэг юмыг маш буруу хэрэгжүүлж ирсэн баг. Үндсэн хуулийн үжил санааны эсрэг хэрэгжүүлж ирсэн. Ерөөсөө нэг удирдлага томилоо түүнтэйгээ маргааш өдрөөс нь эхлээл ноцолддог. Энэ бол ерөөсөө маш буруу. Үндсэн хуулинд удирдлага томилоо түүнтэйгээ маргааш өдрөөс эхлээл ноцолдож болохгүй гэдгийг хэлээд өгсөн баг. Шинэ ерөнхий сайдыг томилсноор тэр өмнөх ерөнхий сайдын бүрэн эрх дуусгар болно. Тэр засгийн газрын эрх шинэ ерөнхий сайдыг томилсноор эхэлнэ л гээд байгаа. Энэ юу гэсэн үг вэ? Одоо нэг одоо та бүхэн сайн ойлгосон баг. Миний хэлэх гээд байгаа санааг. Өнөөгийн байгаа ерөнхий сайдыг өөрчлөх гэж байгаа бол дараачийн ерөнхий сайдын их хурл олонхоро сонгоод баталчих. Тэгэхэд өмнөх ерөнхий сайдын чинь бүрэн эрх шууд дуусгар болно. Үүнийг нь улс төрийн намууд дээр ч авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Өмнө нь байгаа даргаынхаа дараа намынхаа дүрмийн дагуу дараачийн дарга нь тодрол намын тэр шийддэг газар шийдчих юм бол өмнөх намын даргаын бүрэн эрхт дуусчих ёстой. А манад яадгүй хэр өмнөхтэйгөө томилсныхоо маргаашаас зуралдаад эхэлдэг. Түүнийгээ муухай болгодог. Ийм байгаа учраас тэр намын дарга нь ч бүрлдэдгүү дараачийн Монголын ерөнхий сайд ч бэлтгэгдээгүй байдаг байхгүй. Одоо бид нар нэг жишээ хэлдэг шүү дээ. 90 оноос хойш бид нар 14 ерөнхий сайд солилоо. Холбооны бүгд найрамдах Герман улсад 3 канцлер солигджээ гэж. Холбооны бүгд найрамдах Герман улс тэнд байдаг юм үдсэн, сургамж авсан тэр орнуудын хувьд яг ийм байна. Дараачийн канцлерийг парламентд томилох юм бол өмнөх канцлерийн бүрэн эрх дуусдаг. Тийм учраас өмнөхтэйгөө чадахгүй байгаа улсууд, мэдхгүй байгаа улсууд, тэнд оръё гэж бодсон тэр адын шуналтай улсууд тэгэд зууралдаад байдаггүй юм байна. Жинхэнэ манлайлагч тэр орныг авч явах, тэр гүйцэтгэх засаглалыг авч явах манлайлагч тодорсон үед нь өмнөх хүний бүрэн эрхэнд дуусдаг юм байна шүү дээ. Ойлгож байна одоо? Ийм байх юм бол энэ төр улс чинь тогтвортой байдаг юм байна. Ийм байх юм бол бодлого чинь тогтвортой байдаг юм байна. Энэ олон нийтийн байгууллага дээр ч адилхан, улс төрийн намууд дээр ч адилхан, Монголын төрд ч адилхан энэ үндсэн хуулийн энэ үжил санааг, энэ язгуур үжил санааг хэрэгжүүлээд чи үнэхээр дараачийн ерөнхий сайд болох гээд байгаа юм уу? Тэгвэл тэр улсын их хурл дээр очоод тэгээ батлагдаад гараад ир. Тэгээ тэр хөтөлбөрөө дэвшүүл. Тэрний төлөө зүтгэх тэрнийгээ зарл. Чи үнэхээр дараачийн намын дарга болох гээд байгаа юм уу? Тэрний төлөө зүтгэхээ тэр намын байгууллагын тэр хамт олны тэр сандлыг олонхийн сандлыг аваад гараад тэр. Бид нэр томилсон хүмүүс өмнө нь өмгөх тухай бодоод байдаг юм биш үү? Тийм байгаа үстэй. Тийм учраас бидний ажил унаа байна. Тийм учраас тэр олон ерөнхий сайд солигдоод байна. Тийм учраас Монголын энэ тогтолцоо чинь итгэлгүй гэж харагдаад байна. Хүн итгэхээ болчоод байна шүү дээ. Тэгэхээр одоо цаашдаа батлах гэж байгаа хууль энэ бүх зүйлүүдээ энэ үндсэн хуулийн язгуур үзэл санааг бид нар нийцүүлэх хэрэгтэй. Ингэж чадах юм бол Монголын гүйцэтгэх засгэл тогтвортой байна. Ингэж чадах юм бол Монголын гүйцэтгэх засгэл бүтээлч байна гэж би ингэж харж байгаа. Тэгэхээр энэ лүү бид нар явъя. Тийм учраас хамгийн гол нь парламентийг энэ томилгооноос нь салгаж өгье. А тэр өмнөх хүн ажиллаж явах дараачийн хүн тодорсноор өмнөх хүнийх нь бүрэн эрх автоматар дуусчихэдэг энэ үндсэн хуулийнхаа язгуур үзэл санааг тууштай хэрэгжүүлье л гэж.
Тэгэхэм болвол миний төрүүчийн хэлдэг энэ хоёр дахь асуудлаар та бүхэнд хэлж байгаа энэ үйл ажиллагаа болвол явна. Бид нар улс орныхоо сонгож авсан, ард түмнийхээ сонгож авсан сонголтын тухай ярихдаа бид нээлттэй бодлого, бид нээлттэй нийгэм байгуулж байгаа. Энэ бол манай давуу тал гэж ярьдаг. Үнэхээр чинь давуу тал. Бүгдээрээ л хамт сурж явж байгаа. Бүгдээрээ л энэний дундуур явж бас болж байгаа юмыг огт туулах эсгүй зам байсан, огт юм бүтэхгүй байсан гэж ингэж үзэх хэрэггүй л болдгол юм болж байгаа. Нөгөө тогтолцоон дотроо. А тэгээд эндээс сургамж авсан бол муугаа хаяал, тэр сургамжаа сайн хуулиндаа, сайн тогтолцоондоо, сайн бодлогодоо оруулаад бид нэр цаашаа л явах хэрэгтэй. Би хувьдээ энэ сургамж авлаа гэж бодчих. Ийм учраас тэр намын тухай хууль, ийм учраас тэр сонгогдсон болон томилогдсон албан тушаалтнуудын тухай хууль, төрийн албаны тухай хууль, ийм учраас саяын гүйцэтгэх засгийн чиглэлд оруулах шаардлагатай хоёр алхмыг бид нар хийж хэрэгжүүлэх хэрэгтэй. Одоо энэ сургамж авах хэрэгтэй. Нээлттэй нийгмийн сургамжийг өгөөд ээ, ард иргэд өгөөд ээ, хэлээд ээ, дамжуулж хэлээч гэж сайн чин бүгдээрээ харж ээ, хэлж ээ. Тэгээ энэнийг сонсохгүй юм шиг суугаад байж болохгүй. Тэгэх юм бол энэ нээлттэй нийгмийн ч учир утга алдагдана. Энэ ард түмний сонголтын учир утга алдагдана гэдгийг хэлэх гэсэн юм. Ингээд миний өмнө хэлэх гэсэн юм бол хариуцлагатай ёс зүйтэй улс төрийг бий болгоё. Бүтээлч тогтвортой гүйцэтгэх засаглалыг бий болгоё. Гүйцэтгэх засаглалыг ингэж ажилуулъя гэдэг энэ хоёр арга хэмжээг авах хэрэгтэй. Тэгээ гуравт нь хэлэх гэж байгаа санаагаа хэлье гэж ингэж бодож байгаа. Гуравт нь миний хэлэх гэж байгаа санаа бол Монгол улс байнга төвийг сахих ийм бодлоготой орон болё. Өмнө би дотоод асуудлаар улс төрийн харилцаатай холбоотой асуудлаар хоёр зүйл хэлсэн бол одоо гадаад бодлоготой холбоотой асуудлаар нэг зүйлийг бас энд хэлье гэж ингэж бодсон. Ер нь бидний үгдээс нэг тийм гол ноён нуруутай бодлого гэж ярьдаг байсан. Ер нь гол ноён нуруутай төрийн бодлого гэдэг чинь нэг голын олсон, голчийн олсон. Тэгээд ноён нуруутай байх ёстой шүү гэдэг чинь явж явж л төвийг сахих бодлого байж л дээ. Та бүхэн өвгдээцсийнхаа битсэн үлдээсэн тэр өв хөрөнгө ном зохиолоос уншаад үзээрэй. Бидний ээж аавч хоорондоо ярьж яадаг нэг ихийн нэцэлгүй тоглын тураалгүй байх юмсан гэж. Тэр явуулж байгаа тэр голч бодлогоо энгийн амьдрал дээр аваад ирэхээр саяын үгээр илэрхийлдэг л байсан. Тэгэхээр миний хэлэх гэж байгаа энэ банк төвийг сахих гэсэн энэ бодлого ер нь ямар бодлого вэ? Ямар бодлогын тухай саяхан Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл хэлэлцэж зөвлөмж болгосон бэ? Энэ бодлогыг цаашаа хэрэгжүүлж явах шаардлагатай гэж ингэж ямар бодлогыг хэлсэн бэ гэдэг дээр би хэдэн зүйл хэлье гэж ингэж бодчих. Банк гэдэг үг, банк төвийг сахина гэдэг үг бол эхлээд зарлаад хайчихгүй л гэсэн үг. Энэ бодлогоо тууштай идэвхтэй хэрэгжүүлнэ л гэсэн үг. Үүнийг бид нар ингээд орхихгүй гэж л ингэж хэлж байгаа. Тэгээ би энэ дээр нэг таван нөхцөл байдлыг бас дурдж хэлье гэсэн. Нэгдүгээрт нь сүүлийн 25 жил одоо бидний Монгол улсын хэрэгжүүлсэн бодлого бол бүхэлдээ энэ сая миний хэлдэг бодлогын агуулга болж хэрэгжиж иржээ. Зарим хүмүүс асууж байгаа Монгол улс ийм бодлого зарлаад эхэллээ. Юу өөрчлөгдөв Монголд? Юу болов? Ямар юм солигдов гэж? Юу ч өөрчлөгдөөгүй. Бид нар нэртэй юмыг нэрээр нь нэрлэж байгаа. Бид нар агуулгын тухай, агуулгын 25 жил бүтээсэн, хэрэгжүүлсэн одоо нэрийг өгч байгаа. Бид нар сүмэ барьсан бол нэрийг бичиж байгаа юм. Бид нар одоо сонд юм бичсэн бол нэрийг өгч байгаа юм. Бид нар хүүхдээ төрүүлсэн бол нэрийг өгч байгаа. Бид нар зүгээр нэрийг авч байгаа. Ямар нэгэн тийм одоо гинтийн болсон ийм зүйл байхгүй. Бид нар нэртэй юмных нь нэрийг зарлж байгаамаа. Бид нар олон дулгуурт бодлого хэрэгжүүлнэ гэсэн. Бид нар энхийг эрхэмлсэн бодлого хэрэгжүүлнэ гэсэн. Энэ бол тэр төвийг сахих бодлогын амин сүнс нь байдаг. Бид нар гадаад бодлогынхаа үзэл баримтлалд бичсэн. Бид нар цэргийн бодлогынхаа үзэл баримтлалд бичсэн. Бид нар үндсэн хуулиндаа бичсэн. Бид нар үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалтаа бичсэн. Хэрвээ манай эрх ашиг, манай улсын эрх ашиг талдахгүй бол бид бусдын эрх ашиг талдахгүй. Хэрвээ манай улс руу цэргэлэн одоо ийм үйл ажиллагаа цэргэлсэн ийм одоо халдлага үлдэхгүй бол бид одоо бусдын эрх ашиг цэргэлэн халдахгүй. Бид өөрийнхөө эрх ашигийг хамгаална. Энэ бол энэ төвийг сахих бодлогын үндсэн зарчим. Бид чөмийн зэвсэггүй бүс нутаг гэж өөрийгөө зарлаж байна. Энэ бол төвийг сахих бодлогын үндсэн зарчим. Бид социализмын үеэс авхуулаад эвсэлд үл нэгдэх хөдөлгөөний идэвхтэй гишүүн байж ирсэн. Энэ бол төвийг сахих бодлогыг олон улсын хэмжээнд Монгол явуулж байсан ийм л юм байна. Үнэхээр бид энэ нутаг дэвсгэрийнхаа бүрэн бүтэн байдлыг хадгалж үлдэх ёстой гэж бид байнга зарладаг. Үүнийг хадгалж үлдэх бодлого бол энэ төвийг сахих бодлогын үндсэн зарчим.
Тийм учраас ямар шалтгаанаар ямар учраас ийм бодлого ярьж эхлэв гэдэг вэ? Эхний нэгдүгээр шалтгаан нь энэ байна. Хоёрт нь миний харж байгаагаар төвийг сахих бодлого гэдэг бол хамгийн тогтвортой бодлого юм байна. Хамгийн олон жил төвийг сахиж явж байгаа улсын төвх бараг 400 жилээр тоологдож байна. Дэлхийн дэг журам янз бүрээр өөрчлөгдсөн байх. Олон улсын дэг журам янз бүрээр өөрчлөгддөг. Одоо ч өөрчлөлтийн үйл ажиллагаа явагдаж байна. Цаашдаа ч өөрчлөгдөх болно. Харин төвийг сахисан бодлого бол хамгийн тогтвортой бодлого болж явж ирсэн байх юм аа. Тэгээд дээрэс нь энэ бодлогын бас нэг сайн чанар бол өөрсдөө л бид нар зарлж байгаа. Монгол улс зарлж байгаа шүү. Өөр хинч биднийг шахаагүй. Бидний өвөгдөөс 1910 онд Монгол улс эрхчлөө тусгаар тогтнолоо зарлж байхдаа төвийг сахисан бодлоготой болох тухай ярьжсэн. 1920 онд ардын хувьсгал хийж байхдаа төвийг сахисан бодлогын тухай ярьжсэн. 1990 онд бид нар шинэ үндсэн хуулийнхаа тухай ярьж байхдаа төвийг сахисан бодлогын тухай ярьж ийм бодлоготой үйл яасан гэж хоорондоо хэлэлцдэл байсан. Бид нар энэ бодлогоо өнгөрсөн 25 жил бүтээж хийсэн үүнийгээ гаргаж ирч байгаа. Тэгээд хамгийн нэг сайн юм бол энэ бодлогыг зарлж байгаа улс орон энэ бодлогынхаа тухай өөрөө л тайлбарлагдав. Монгол улс л тайлбарлана. Өөр хинч бидний өмнөөс тайлбарлаж байгаа тэр тайлбар одоо бодит тийм зүйлд нийцдэг. Тэгэхээр Монгол улс өөрөө тайлбарлагдав. Тэгээд олон улсын эрх зүгээр төвийг сахисан бодлого гэдэг бол давхар баталгаажтай зүйл юм аа. Энэ бол бусдтай тэнцвэртэй харилцах. Маргаантай асуудал дээр бид нар маш тодорхой байр суурьтай байх энэ боломжийг бидэнд олгож өгж байгаа. Ийм учраас Монгол улс энэ төвийг сахисан бодлого гэдэг энэ нэрээ, энэ нэртэй имийг нэрээр нь нэрлээд явъя л гэж. Гурав дахь юм бол энэ төвийг сахисан бодлого монголчууд өөрийн хүчиндээ найдаж, бусдтай нээлттэй харилцаж хөгжих ийм боломжит тулгуурлалт цаашаа явъя гэж. Үнэхээр бид нар нэг үе марксизм ленинизм гэж явсан, дараа нь ардчил зах зээл гэж явсан. Ерөнхийд нь авч үзэх юм бол энэ бол бас тодорхойгүй үзэл баримтлалын төвчний зөвлөвчүүд хэрэгждэг ийм одоо тодорхой юм зарчимтай, агтаа улс орон өөр өөрийнхөө онцлогоор авч явдаг ийм зүйл. Тийм учраас энд бид нар тодорхой бодлоготой болж байгаа. Тэгээд төвийг сахисан бодлого гэдэг бол тодорхой чадах шаарддаг. Бид нар ер нь хөгжлийн бодлого монголчууд юу тоорч нэгдэх вэ гэж баахан ярьдаг байсан шүү дээ. Би энэ тухай намын дарга нар энэ бүлгийн зарим дарга нартай зөвлөлдсөн. Энд ажиллажсэн олон хүмүүстэй би зөвлөлдөж ярьсан. Олон судлаачтай би зөвлөлдөж ярьсан. Тэгэхэд Монголын эрх ашигт энэ болохгүй байх гэсэн ийм зүйл нэгч гарч ирээгүй. Үнэхээр хэлэх цаг нь болсон, ярих цаг нь болсон ийм бодлого юм аа. Монгол хүн монгол хүндээ найдъя. Монгол хүн монгол хүнээ дэмжиж ажиллая. Өнөөдөр Монголд ардын намын монгол гэж байхгүй, ардчилсан намын монгол гэж байхгүй. Монгол бол нэг л монгол баг. Тийм учраас энэ нэг монгол, нэг монголчууд нэгдмэл зорилгынхаа төлөө, улс орноо хөгжүүлэхийн төлөө, ард түмнээ сайн сайхан амьдруулахын төлөө, ерөөсөө энэ газар нутгтаа бүрэн эрхээ эдэлж сайн сайхан хөгжихийн төлөө зүтгэе. Төвийг сахисан бодлого гэдэг бол явж энэ хөгжлийн бодлоготой уялдаж байгаа. Эдийн засгийн бодлоготой уялдаж байгаа. Зөвхөн гадаад бодлоготой биш, улс төрийн бодлоготой уялдаж байгаа. Цэргийн бодлоготой уялдаж байгаа. Нийгэмтэй уялдаж байгаа. Нийгмийн асуудалтай олон улсын харилцаатай уялдаж байгаа маа. Дөрөвт нь миний нэг хэлэх гэсэн зүйл бол төвийг сахих бодлоготой холбоотойгоор энэ айрам зэвсэгт хүчний асуудал нэлээд одоо гарч ирж яригддаг. Тэгэхээр төвийг сахисан бодлоготой улс орнууд өөрийн гэсэн айрамтай, өөрийн гэсэн зэвсэгт хүчтэй байна. Гадны халдлагаас өөрийгөө хамгаалах чадвартай байна. Энэ чадвархаа бид нар бий болгох хэрэгтэй. Бид өнөөдөр айрам зэвсэгт хүчнээ ийм чадвартай гэж ингэж үздэг. Дээрээс нь нэг зүүнсний байгууллага болон бусад улсаас бас тусламж хүсэх хэрэгтэй байна. Тэгэхээр энэ бүхэн бол манай цэргийн бодлогын үндэстэй нийцдэг юм аа. Ер нь манай батлан хамгаалах салбар бол 3 бодлогыг хэрэгжүүлэх ёстой гэж боддог би бол. Улс орноо батлан хамгаалах бодлогыг хэрэгжүүлэх ёстой. Ард иргэдээ энэ үйлсэд зориулж бэлдэх ёстой. Дэлхийн нийтэд энгийн сэхүүлэх үйл ажиллагаанд идэвхтэй оролцох ёстой. Тэгэхээр энэ 3 бодлого бол манай батлан хамгаалах болон цэргийн бодлогын үндэс болж явдаг. Энэ нэргээд түрүүчийн хэлсэн төвийг сахих бодлогын суурь байгаа. Гол агуулга нь бас эндээс гарч байгаа. Тэгэхээр энэнийг өнөөдөр би бас энэ Монголын парламентын 25 жилийн ой дээр бид нэр 25 жил явж ирсэн зүйлээ улс төр сайн муу алдаа оноо цааш нь яаж засах уу, ямар бодлого яаж хэрэгжүүлэх үү гэдгээ зарлж байгаа энэ үед би төрүүчийн 2 бодлоготойгоор энэнийг дамжуулж бас одоо оруулж зарлж байгаа.
Тэгээд тавд нь төвийг сахих бодлого гэдэг бол гадаад бодлогын үндсэн чиглэл байдаг. Гадаад бодлого гэдэг бол дотоод бодлогогүйгээр гадаад бодлого гэж байхгүй. Тийм учраас энэ бол Монголын бодлогын хоёр тал юм аа. Төвийг сахисан бодлогыг бусдын дэмжвэл бид нар баярлах болно. Дэмжихгүй байлээгээд эндээс болохгүй юм ерөөсө гардаг. Тухайн улс орн л тухайн бодлогодоо засвар оруулах, тухайн бодлогоо зогсоох, тухайн бодлогоо үргэлжлүүлэх, тухайн бодлогоо тайлбарлах хэрэгтэй л байдаг. Үндсэн аюулгүй байдлын зөвлөлөөс зөвлөмж гарсан ойрын өдрүүдэд манай засгийн газрын зүгээс төвийг сахих бодлогыг дэлхийн нийтэд олон улсын хэмжээнд зарлах бах. Дараа нь Монгол Улс байнга төвийг сахих бодлогын тухай хуулийг улсын их хурлд оруулж ирж батлуулна. Ингээд олон улсын түвшинд бид нар бусад улс орнтой хамтарч одоо идэвхтэй ажиллах болно гэдгийг энд бас хэлье гэж ингэж бодож байна. Энэ төвийг сахих бодлогыг явуулснаар Монгол улс олон зүйлд одоо өмнө явуулж ирсэн зуучлалын үйл ажиллагаа, тэр эдийн засаг, тэр санхүү, бусад зүйлүүдийн одоо Монголыг анхаардаг, Монголд ажиллая гэсэн тэр олон бодлогыг бас идэвхжүүлэхэд энэ төвийг сахисан бодлого бол Монголд бол одоо хэрэг болно. Энэ бол хэрэгтэй юм аа гэж ингэж үзэж байгаа гэдгийг энд бас хэлье гэж ингэж бодож байна. Тэгээд өнөөдөр энэ түүхэн гэж хэлж болохоор энэ ойг тэмдэглэж байгаа энэ өдөр би гурван зүйлийн тухай маш тодорхой ярилаа. Хариуцлагатай ёс зүйтэй улс төрийг хэрхэн бий болгох вэ гэдэг талаар ярилаа. Гүйцэтгэх засаглалын бүтээлч тогтвортой үйл ажиллагаа хэрхэн ангах вэ гэдэг талаар ярилаа. Монгол улсын бодлогын ялангуяа гадаад бодлогын үндсэн нэг зарчим болох үндсэн нэг зарчим болж хэрэгжиж ирсэн зүйлийг аль боёсоор тэр статус нэрийн өгч энд бас одоо тайлбарлаж хэллээ. Эдгээр бодлогыг хэрэгжүүлэх нь манай ард түмний эрх ашигт бий, хөвдө бүрнээ нийцэх ийм зүйлээ гэж бодож байгаа. Тийм учраас энэ зүйлүүдийг зөвхөн яриад орхих биш, энэ бүхнийг хийж хэрэгжүүлэхийн төлөө бид нар идэвхтэй ажиллах хэрэгтэй. Ер нь Монголын ард түмний хөгжил дэвшил гэдэг бол биднээс шалтгаална. Монголын ард түмнээс, Монгол хүнээс өөрөөс нь хамгийн их шалтгаалах болно гэдгийг энд хэлэх нь зөв байхаа. Тийм учраас бүгдээрээ энэ сая ярьсан зүйлүүдийг олон зүйл хэлсэнгүү сая ярьсан томтой гурван энэ асуудлыг хэрэгжүүлэхийн төлөө идэвхтэй хамтарч ажиллацгаая. Баярлалаа.